Огцом хүй төрч цас шуурах онц цочир мэдээтэй 10 дугаар сар эхэлсэн чи. Тарайлнчдыг нүр ажлаа нугалахыг тайвуухан хүлээх мэт уйрам сайхан урт намр болж байна. Тэнгэр муутаас өмнө химээн тэвдэж үнжин хонон талбайд түчгэнсэн нь түрэгчлснийх гэлтэй өнөө жилийн ургац сураалт үндсэндээ шувтарчээ. Хүнсний ногооны хураалт ихэнх газар хэдийн дууссан ч хүйтэн төсвөртэй хадгалалт даах шин сортын хатыг үзэж зориуд туршиж байгаа Төв аймгийн Жаргалан цум дахь гангийн өвөр компанийн талбайгаас ургацын далай нэвтрүүлгийнхэн ээлжит дугаарыг эхэлж байна. Ингил их сайхан жил юм уу? Урх цаг нь улаан га байт. Нэг га урх хэдэлээ. Тэгээд бас нэг хоёр га гарын сонгоно. Төчүүд гарын төмөст. Цагуур. Боломжийн таатай жил гэж ургацсай хаалга. Өнөөдөр сүлжигаа байцаа ургаад юм дуусчихлаа. Байцаан дээр бол одоо янз бүрэн сорт тушуу, нэг төрлийг тариу та. Үндсэндээ дөрвөн төрлийн байцаа тарьжий. Ургахлыт нэлээ 5 юм даа. Голландын 2 төрлийг. Тэгээд яттын нэг юм. Тэгээд энэ жил тэр Оросын хадгалтаад байцаа гэж юмахгүй байцаа. Одоо энэ нэг ясс нь одоо юм байц. Тэгээд энэ дүрстийн юм хүчин зоот. Тэрс ургац ус дунгаа юм. Энэ хэд бол яхан томорцсон байцаа маа. Энэ яг нэг юм уу нүний үндсний үүдүүд биш одоо юм юу газар шин багр байна. Тэднэрт нөгөө гэсэн бодолтой. Одоо энэ зүйл нь байгаа. Би бас оройхон зүйл рүү нураад хүүтэн дэж. Эсвэртэй байхыг бас үзчих. Байцааны болц сайн ч томрохын хэрээр борлуулалт удааширдаг гин. Жижиг томын чанарын жин тэнцүүч килограмд шингэх үнийн дүнгийн зөрүүгээр худалдан авалт багасдаг байна. Үнэндээ тариа ургац сарим байна гэдэг зүгээр суух завгүй зүтгэл арчилгаатай нэг нийлш шагнал байдаг. Хуртай байлаа гэд суг ургачихдаг юм биш. Ус ихтэй жил ургацаасаа илүү зэрлэг нь талбайд үргэчих гээд ердийнхөөс илүү арчилгаа шаардна. Намартан навсайтлан унаж, хавртан хаданд гардаг хүнсний ногооны үнийн өсөлт бууралтч мөн адил хадгалалт зойр талбайтай шууд хамааралтай. Манай Жаргалан төл төмсийг орон нутгийн зойронд нөхөн зойр гэж алдартай л дээ. Тэр зойр маань бол үндсэндээ дараагийн ургац гартлаад болж байгаа шүү дээ. Бахтамцайтай. Тийм бахтамцайд. Одоо тэгээд та нарт манай тэр нөхөн зойрнууд өчиж үзэхгүй. Тийм. А юу бол төмсийг бол манай. А одоо сүүлийн үеийн одоо тэр хөргүүртэй зойрнууд нь тэр одоо юу нэлээ орой дараагийн ургац явтал. Гартлаад болчих одоо энэ одоо энэ хөргүүртэй зойрнууд бол юу юм хэн логин сайн байх юм бол юм биш. Ногооны сайн нь Жаргалантынх болчихдг нь энэ нутгийнх нь нөхөн зойрыг брэнд болгосонтой холбоотой. Хадгалалт даах ногоо хавар 4 сар, хатуу төмс ногоо 5-6 сар хүрэх хэмж бий. Тиймдээ Жаргалантын нэр зүүхээр захын ногоо төвгүй борлогдчихдаг гэлтэй. Газрын хөлдөлтийн гүнээс доош ногоо хадгалах хөндий үүсгэж ухсан нөхөн зойр байгалийн агаар жуулалттай. Нэг зойронд 10-15 тонн хүртэл төмс голдуу хадгалдаг байна. Хэдий хэлбэр хямд өртгөөр хадгалтын асуудлаа шийдэж байгаа ч багтаам чангалтгүйгээс хүний хэлсэн үнэндэл өгөх болчихдг нь хөдөлмөрснөө бодохоор гонсой мор гэж тэд ярьж байна. Цагтай уралдан хураах байцаан талбайгаас нартай уралдан бид тарийн талбайг зорилоо. Төв аймгийн Баянц цогцсон. Улсын тэргүүний тариаланчид олонтой ууган сангийн аж ахуйн нэг байсан ургац сарим ээлтэй нутаг. Энд 10 гарын аж ахуйн нэгж тариалалт хийдэг, талбайн хураалт хэдийн дуусаж өтөрмийн ажил үндсэндээ цэгцэрчээ. За энэ жил манай Баянцөхтийн тариаланчид бол ариун их ургац авж байна. Тарианы чанар бол одоо маш сайн байна. Натуржим бол нэг 750-аас дээш байна. Одоо уудан чиг бол нэг 15-18-50 байна. Ингээд манай хамт олон бол жигд сайхан ургацтай энэ намрыг ургацын өндөр амжилтаар өгтөж байна. Манай хан хөхи өргөл компани бол нэг
550-аас 1300 тонн ургацыг сайхан хурааж явлаа. Ургацаа бол богино хугацаанд хурааж явлаа. Одоо ингээд улс тушаах ажиллагаа лид хийж байна да. Энэ жил ургац сарвин таарсан бүхэн ам сайтай үүний нөгөө талд ажиллах хүчний хомсдол. Ав харах хэмжээнд цаашдаа технологийн шинжилэл юм да гэхээрээ газар бүр дөрнөн. Ахмад тарайланчид атар эзэмшиж байх үеийнхтэйгэн харьцуулшгүй технологийн дэвшлийг багтан ярина. Үнэндээ 3 хүний хийх ажлыг 1 хүн, 3 комбайн амжуулах ажлыг олон үйлдэлт 1 техник амжуулчихын гэд бодохоор бүхэл газар яаран хэрэгж үүлмээр шинчилмээр. Манай компани парк шинжилт бол 100% хийгдсэн. Ургацаа бол богино хугацаанд хурааж авсан. Техникийн шинжилгээс болж ургац хурдан хурааж дуусглаа гэж бодож байгаа. Урдны техниктэй харьцуулах юм бол эрс өөр байна. Тэгээ цаг зав бүх юм хэмнж байна. Архны хангамжаас л манайхан техник авсан шүү дээ бүгдийг. Тэндээс авч өргөлж биднүүсийн техникийг үзэж хянаж өгдөг. Сервис үйлчилгээний болж идэг. Талбайгаас хангалттай хураалаа гэд өтермэн үнс болгоч хаюул. Хадгалах савны хүрэлцээ ховроос болж хаач хүнд асуудал болж байна. Хадгалалт, борлуулалт, үнийн бодлогыг төрөөс жил бүр жигд хэлбэр шийддэг болохыг хэд хүсдэг. Ер нь бол бидний бодлого бол одоо нэгэн хэмжээнд хүрчихсэн юм. Жил сүүлийн жилүүдэд татмал урах цааш байгаа. Энийг нэг одоо зүгээр нэг аж ахуй болов ингээд хийгээд авах сарны болцоо бас багтаа. Имэрхэл болчиход. Хуучин сангийн аж ахуй хат бол том сангийн аж ахуй хат бол цавс уусан сайн л бас. Тэр савнуудыг л одоо зэргийн засвар. Энэ бидний одоо тариан ургаж байгаа энэ ойрын бүсүүдэд бас нэг цавс уулганы асуудал шийдэж өгöd. Ялангуяа гурлын үйлдвэрүүд нь ч болтго энд нь оролцуулах зүгээр. Одоо бол тэгж л батгцсан. Цавс уулганы асуудлаас болоод тэгэл уралдаалаа бошгон шиг авч тушаал эндээсээ салах гэж байна. Ийм л асуудал. Хамгийн хэмжээнд бол одоо бас хамгийн нэг тулгамж байгаа асуудал агуулах савны асуудал байгаа. Мөн зойрны асуудал байгаа. За, хураага тариад ургуулчихсан бүтээгдэхүүнээ бид нар зах зээлийн үнээр нь борлуулах. За, энэ хитрхийх одоо бүтээгдэхүүн төвлөрчихсэн энэ цагт нь одоо өөндөж одоо тий тариалчд байна. Одоо өөрсдийнх нь энэ хэвэл төлөв хөдөлмөр бас өнлөгдөхгүй байгаа асуудлууд бас бодлогын хэмжээнд төрийн бодлогын хэмжээнд явах хэрэгтэй. Төв аймаг бол ер нь агуулах сав. За, зойрны тал дээр бол бас энэ ойрын 2 жилд нэлээд том хөтөлбөр хөтөлбөрлүүлж ажиллахаар басан гэж ажиллаж байгаа. Тариалалтаас сайн ургац авсан ч тарианы чанар газар бүрт харилцсан адилгүй шиг. Газар газрын тариаланчид нэвтрүүлж байгаа шин төхөөрөмж, суйрлуулж буй хадгалалтын сав, тариалж буй шилмэл сорт гээд өөр өөрийн өнгөлөх онцлогтой. Баян цогтын тариаланчдын хувьд баг болж нэгдэж чаддаг нь бахархална гэж болно. Эртнээс уламжлал болсон гэж болохоор өдөр тутмын болоод нүр их ажлын альч үед асуудал шийдлийн хамтдан зохицуулчих нь ажил эрт цэгцрэх нэг давуу тал болдог байна. Баян цогт өмнөд нэг 12-3 аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулдаг. Тэгэд энэ тариалангийн үйлдвэрлэл бол одоо ямар нэгэн тариаланч хоорондоо өрсөлдөж төрчнөр биш, хажуудах тариаланч нь бивэндээ тусалдаг гэдэг утгаараа манай сумын 10 эдэн компани бол хайрцангуй ер нэгдтэй хин нэг нь болтай ахис сураад бүгэд очинч бивэндээ тусалдаг. Нэг АПС-аар холбоо гэж бүчгсэн тийм хамтын үйл ажиллагаатай байгаа. Тэр нь манайх одоо яг Баян зөвцөн Улаанбаатарт хамгийн ойрхон газар тариалангийн үйлдвэрлэл явуулдаг учраас малын асуудал ихтэй учраас гашаа байнгын үйл зүнгүү гашаа барих заавал шаардлагатай болдог мал ихтэй учраас нэг Баян зөвцөд нэг 100 км гашаа ямар ч байсан энэ аж ахуйн нэгжүүд барьсан байгаа үйл зүнгүү. Ингээд үйл зүнгүү гашаатай болсноор нөгөө сүрлийн хүчлэг бий болж нэгт хөрс юунаас хамгаалагдаж байна.
эдгэл салхины эдгэлээс хамгаалж байна. Дээр нь чийгийн алдагдлаас хамгаалагдсан сүрлийн уцалтаа уснаар одоо нэг намар төр гашаа бид нэр бэрдгэл байсан. Тэр нь бол одоо намар ороод буцаад нөгөө сүрл нь огт байхгүй дуустал учраас байнгын тариа хураагаа дууссан ч гэсэн мал оруулахгүй байж гэж тэр сүрлийн уцалт гэж юм бий болж байгаа. Газраан хайрлаж хамгаалж арчилж тордож баймаач шимэн харамгүй өгдөн байгалийн хууль. Аль ч газар хааныг арван аваад хаая өмжих биш. Жигд тогтвортой ургацтай жилүүдийн төлөө л зүтгэдэг. Хашаажуулалт гэдэг харамсан дан биш. Хавар тариалалтанд газраан бэлдэх намар нийтэрийн налайхын ухтал болдог үндсэн чухал ажил. Асуудлан хамтдаан шийдэж хүн хүч дутал хүч хавсраад орчихдог нь энэ нутгийнхны ийрэг нэг тал нь юм. Манай сумыг газар тариалангийн бүс болгож зарласан та холбоотойгоор манай компани бол хашаажуултыг бүрэн хийгээд 1200 га хашсан. Ингээд байнгын хашаатай болгосон. Тэгэхээр тариа хураасны дараа энэ хашаагаа авах гэсэн үг байхгүй. Тэгээд жилийн дөрвөн хуйлд хашаатай болгоод өөрөншөө бас малын хуйлаас хамгаалж байгаа. Ингэснээр бол тэр нөгөө хөрс хэрчдэг сүрл хэрчдэг технологиог бол бүрэн ашиглаад сүрлөө бол талбайдаа шингээх бордоо олох тийм боломжтой болж байгаа. Тэгтээ бол ер нь бол малчд бас хашаанд орох, хашаа эвдэж орох морг тийм асуудал бол байсаар байгаа. Цаа арилж өгөхгүй л байгаа. Тийм учраас ер нь бол энэ газар тариалангийн бүсгэд зарлсан хэсэгтээ бол цаа анхаарч тэр эртэлцэн мал аж ахуй руугаа шилжих тийм алхамудаа хиймээр байгаа. Тэгтээ ер нь бол төрөөчөөс бол дасаад малчдад бас ойлгож эхэлж байгаа. А тэгээ хашаажуулсны өчнд бол манайх мал алддаг байсан ургац энэ төр бол бүрэн авдаг болсон. Ер нь бол тогтмол ургац авдаг. А тэгээ талбан хөрс бол зөөлөн боловсруулахад их амар. Тэгээд шатхуун техник бүх юмдаа л дөхөмтөө сайхан болж ирж байгаа. Бид хоёр бол уг нь бол хүүхдийн хэмчнэр байгаа юм. Тэгээд манай нөхрийн маань аав одоо 50 жил тариа тассан авьяа механик зүйл сөрөө орлаа гэд хүн байгаа байсан. Тэгээд тэр аавынхаа ажлыг одоо бид нар хүүхдэд нь үргэлжлүүлээд аваад нэвтэртээ аваад явж байгаа бол их баяртай байгаа. Манай суманд бол бид хэд 2004 оноос хойш манайх одоо газар тариаар эхэлж байгаа. Сүүлийн 6 жил бол баян цогцсон бол гаас ургацын хэмжээ тогтмол 25-аас 30 хооронд ингэж бид нар бол центнер ургацыг бол их сайн авж байгаа. Ургацын жил бүр жигд өсөлттэй жилүүдийг ухтахад улсаас аймаг орон нутгаас явуулах бодлого нэн чухал. Төв аймгийн хувьд ургацаараа улсдаа тэргүүлдэг. Ургацаан талбайгаас шууд нэмэн үртэг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн болгох алсын хараатай. Үүний эхлэл үрээн зээлээр өгч тарайлнч таам дэмжсэн, үүнээс цааш төхөөрөмж шинчлэл усалгааны асуудлуудыг хэрхэн шийдэхийгч хэтийн бодлогодоо тусгасан гэнэ. Мөн бас хамгийн бидний гол зорилт болоод байгаа зүйл бол тарайлнчдын одоо залхам шалааг бэлтгэх мэрэгжлийн механик жуулагч агрономчийг бэлтгэх ажил дээр бас онцгойлон анхаарад ажиллаж байна. Энэ жил бол газар тариалангийн үйлдвэрлэлд байгаль их тэлхий ивэлээ ивэж хурд тунц ихтэй. За үүнийгээ дагаж тариалалт нэлээ ихссэн. За мөн одоо үүгээр хурааж байгаа ургацын тоо хэмжээч нэлээдгүй нэмэгдэж байгаа. Тийм учраас улсаас болон аймагаас бодлогын хэмжээнд борлуулалтын асуудал дээр бас нэлээд онцгойрох анхаарах юм одоо ажилбогттой одоо бас манай тариалалчд төсөж байгаа. Бид бүхэн ч бас энэ тал дээр дэмжлэг болж ажиллахын төлөө одоо хичээж ажиллаж байна. Иймхүү тариан талбайд шуугаан тасрахгүй өтрөм дүүрэн будаа шаргалтах намрын сар уцах төглөө. Ковидос үүдэлтэй урьдчилан сэргийлэлт гэхүү, өрчлөсөн шахаа гэхүү, хөрлийн үйлдвэрийн агуулгууд орос будаагаар дүүрчихсэн. Эх орондоо тарьсан эрүүл, элдв химийн бордоогүй тариа ихэнх үтрэмд уулын таваалогтой. Байгаль дэлхийн улирлын хаашаа удахгүй үзүүлнэ.
сас даруул хальс болчих аюул ойрхон буйд санаа зовнон. Шимт газрын хөрснөөс ургасан шижил алтайн буудайн төрөө шиг байгаан олсон төрийн бодлого цагаан олж хэрэгжээсэ гэсэн тарайлнчдийн үгээр нэвтрүүлгийн өндөрлөж байна. Thank you.